Эрхэм үзэгч та бүгдийнхээ амраг айлтгая. Эх орны төлөө нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Монгол Улсын ерөнхийлөгч энхийг сахиулагч нартай цахим уулзалт хийлээ. Бэлтгэл хурандаа Жамбалжав төрийн сойрхол хүртлээ. Агарын цэргийн командлын 2021 оны үйл ажиллагааны төлөвлөлт. Зэвсэг түвшний тэргүүний офицерын талаарх сурвалжлага. Цэргийн албан хаагчийн бүх нийтийн бэлэн байдлын үед гүйцэтгэж байгаа үүргийн талаарх мэдээллийг хүргэхээр бэлтгэлээ. Энэ 7 хоногт Монгол Улсын ерөнхийлөгч, зэвсэг түвшний ерөнхий командлагч эх орноо төлөөлөн ажиллагааны газар оронд үүрэг гүйцэтгэж байгаа цэргийн багуудтай захимаар холбогдлоо. Яг одоо ажиллагааны газар оронд Нэгдсэн Үндэсний байгууллага болон НАТО-гийн 7 ажиллагаанд нийтдээ 1116 цэргийн алба хаагч үүрэг гүйцэтгэж байгаамаа. Уулзалтын эхэнд Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга энхийг сахиулагчдад цагаагчийн өхөр жилийн сар шинийн мэндийг дэвшүүллээ. Түүнчлэн цар тахлын эрсдэлтэй нөхцөлд албан үүргээ амжилттай гүйцэтгэж байгаад зэвсэг түвшний ерөнхий командлагч болон Монголын ард түмний нэрийн өмнөөс талархаж байгаагаа илэрхийлсэн юм. Өнөөдрийн байдлаар Нэгдсэн Үндэстний байгууллагын мандаттай энхийг сахиулах болон олон улсын цэргийн ажиллагаанд зэвсэг түвшний 1100 орчим цэргийн алба хаагч үүрэг гүйцэтгэж байна. За цэргийн албан хаагч та бүхэн бол Монгол улсын үндэсний аюулгүй байдал болон олон тулгуурт гадаад бодлогын салшгүй нэг хэсэг нь та бүхний үүргээ амжилттай биелүүлж байгаа өдөр бүрээр эх орны чинь аюулгүй байдал баталгаажиж байгаа гэдгийг бас онцлон тэмдэглэмээр байна. Монгол Улсын зэвсэг түвшин 2002 оноос эхлэн Ирак, Афганистан, Гүрж, Косово, Этиоп, Чад, Баруун Сахар, Бүгд найрамдах ардчилсан Конго улс, Судан улсын Дарфур муж, Бүгд найрамдах Өмнөд Судан улс, Судан улсын Абе муж, Бүгд найрамдах Йемен зэрэг улсуудад явагдсан ажиллагаануудад давхардсан тоогоор 19300 орчим цэргийн алба хаагч үүрэг гүйцэтгээд байгааг нь 700 гаруй нь эмэгтэй цэргийн алба хаагчид юм. Нэгдсэн Үндэстний байгууллагаас энхийг сахиулах ажиллагаанд эмэгтэй цэргийн алба хаагчдын оролцоог нэмэгдүүлэх талаар сүүлийн жилүүдэд анхаарах болсон бөгөөд манай улсын хувьд анх 2006 оноос эмэгтэй цэргийн алба хаагчид хөлийн чандад үүрэг гүйцэтгэж эхэлжээ. Ингэснээр өнөөдрийн байдлаар Нэгдсэн Үндэстний байгууллагад цэрэг хандивлаж байгаа дэлхийн 126 улсаас Монгол улс эмэгтэй энхийг сахиулагчдын тоогоороо 17 дугаар байрт эрэмблэгдэж байна. Сар шинийн босгон дээр Батлан хамгаалах салбараас Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар төрийн сойрхолт төрлөө. Тодорхойлбол Батлан хамгаалах яамны харьяа цэргийн төв эмнэлгийн зөвлөх эмч Монгол Улсын хүний гавьяа тэмч бэлтгэл хурандаа Жамбалжав юм. Тэрээр эрүүлэг хамгаалах салбарт 50 орчим жил ажиллахдаа орчин үеийн нарийн дэвшилтэт технологи болох эд эрхтэн шилжүүлэн суулгах эмчилгээг эх орондоо нутагшуулах ажлыг 1996 оноос эхлүүлэн амжилттай хэрэгжүүлжээ. Энэ хугацаанд тэрээр 233 хүнд эд эрхтэн шилжүүлэх эмчилгээг амжилттай хийж Эрдэнэт хүний алтан амийг аварсан тоо баримт байна. Тэрбээр Ангаах ухааны дээд сургуулийг 1972 онд дүүргээд 1982 онд Ленинград хотын цэргийн хүмүүлгийн академид суралцаж докторийн зэрэг хамгаалжээ. Улмаар 1990-ад оны эхээр Монгол Улсын их сургуулийн англи хэл судлалын ангийг төгсөж, дараах нь Америк Нэгдсэн Улсын Батлан хамгаалах яамны англи хэлний институт, Америк Нэгдсэн Улсын хуриа замын цэргийн академид тусгай мэргэжлийн дамжаанд суралцаж байхдаа эргэтэн шилжүүлэх мэс заслыг анх удаа харж дагалдангаар ажиллах болжээ. Тэр үеэс Ангаах ухааны салбарын энэ ололт амжилтыг эх орондоо нутагшуулах зорилго тээх болсон гэдгээ хэлж байлаа. Тэрээр ангаах ухааны салбарын дэвшилтэд нарийн технологи болох эд эргэтэн шилжүүлэх суулгах эмчилгээг эх орондоо нутагшуулах ажлыг 1996 оноос эхлүүлэн амжилттай хэрэгжүүлж 233 хүнд бөөр шилжүүлэн суулгах эмчилгээ хийж хүн ардынхаа эрүүл мэнд амь насыг авран хамгаалах үйлсэд жинтэй хувь нэмрээ оруулсаар байна. Ангаах ухааны салбар өнөөдөр эмчилгээнд ердийн маягаар нэвтрээд байж байна. Тэгээ одоо багийн эмчилгээнд нэг цөөхөн эмчнэр байгаа. Цөөхөн хэдэн эмчнэр одоо 8 эмчнэрд одоо өчигдөр төрийн шагнал өглөө. Энэ төрийн шагнал бол бид юу гэж үнэж байгаа нэг бол бидний бүтээлд өгч байгаа шагнал гэж үзэж байна. Энэ бол бүтээл. Тэгэхээр би цэргийн гоо судалд ажиллаж ирсэн он жилүүд бол миний амьдралын түүхэнд салшгүй үлдсэн. Цэргийн төв эмнэлгээс амьдралынхаа ханыг ол суусан. Тэгээ ингээд одоо түүхтэй юм аа. Цэргийнхээ гоо судлалын одоо өнөөдөр сайхан болж байна. Эмчилгээ үйлчилгээ сайн болж байна. Өнөөдөр бас аюултай халдвар төвчөнтэй тэмцэж тулалдаж байна. Тэр цэргийн гоо судлалын үүрэг бол дайн байлдаан гамшиг осол Нийтийг хамарсан аюул гамшигын үед л яадаг энэ үүргэн ариун үүргэн сайн биелүүлж байна. Биелүүлж 100 жилийнхэн ойг огтох гэж байгаа энэ үед одоо манай мөрз дэс нэгт нөхөд маань одоо тэнд хатуу шөрөөн ам хайрлахгүй ажиллаж байгаад бол баярлж байна. Цэргийн госуудынхаа эмч, сувилагч нийт бүрэлдэхүүнд би хайртай шүү. Та нарынхаа төлөө сэтгэл зүрхээрээ одоо хамт байгаа шүү гэдгээ би энэ одоо 100 жилийн яг өгцсөн ажилд амжилт хүсээд ерөөё гэж бодож байна. Цэргийн эмч нар эмчийн тангарагаас гадна цэргийн тангараг өрөөдөг онцлогтой. Энэ нь ямар ч тохиолдолд бэлэн байдлаа хангаж хүнд үед өчүүхэн ч тайлбар тавих эрх байхгүй гэсэн үг. Эмч хүн гэхээсээ илүү цэрэг хүн учир зөвхөн ахлах даргын тушаал дор үүрэг гүйцэтгэдэг. Тиймээс бидэнд мэдэхгүй, чадахгүй гэдэг үг ашиглах эрх байхгүй хэмээн тэрээр хэлсэн юм. Бид нэвтрүүлэгтээ 2021 онд Батлан хамгаалах салбар зэвсэгт хүчин хэрэгжүүлэхээр төлөвлөсөн ажил арга хэмжээний талаарх мэдээллийг цуврал ярилцлагаар үзүүлж байгаа билээ. Энэ удаад бид зэвсэгт хүчний агаарын цэргийн командлагч бригадын генерал Инх Баяртай ярилцах болно. Агаарын цэргийн командлын тухайд 2021 онд ямар бодлого зорилтуудыг дэвшүүлээд байна? Дэвшүүлсэн бодлого зорилтын хүрээнд хийгдэхээр төлөвлөсөн ажил арга хэмжээний тухай ерөнхий мэдээллийг та үзэгчтэй өгөөч. За агаарын цэргийн командл 2021 онд за зорилт дотор олон зорилтууд бий. Тэгээд энэ зорилтууд дотор бол бас онцлог юмнууд бий. Ялангуяа шинжлэх ухааны технологийн олон амжилтуудыг өөрсдийнхөө нөөц бололцоогоор энэ сургалт, байлдааны жижигүүлэлтүүд бусад үйл ажиллагаатай үндсэн хуулиар хүлээсэн үүргээ хэрэгжүүлэхэд чиглэгдсэн үйл ажиллагаатай холбоотой ажиллагаа явуулахад бас нэвтрүүлэхэд анхаарал хандуулж байгаа. Зүгээр энэ цар тахал гээд одоо 20 цэрийн дэглэм гээд ингээ явахаар зэрэг дэвшүүлсэн зорилт бол хэрэгжихгүй хүндэрхэн тэр асуудал бол байна л да. Гэхдээ хэрэгжихгүй биш хэрэгжүүл нь ямар нэгэн байдал. Гэхдээ аль болох одоо олон зайнаас цахим хэлбэрээр за аль болох бүрэлдэхүүн хоорондоо харьцах асуудал багасах байдлаар зохион байгуулах онцлогууд байгаа. 2021 он салбарын хэмжээнд төдийгүй улс орны хэмжээнд түүхэн тэмдэглүүртэй олон ой тохиож байгаа. Тус ойд агаарын цэргийн командл болоо түүний харьяа анги байгууллагууд ойдоо зориулсан ямар ажил арга хэмжээг хийхээр төлөвлөж байна вэ? Түүхэндээ нисхийн том дивизтэй байсан зэвсэгтүүч шүү дээ. Монгол улс бол 30 40-од онд бол дэлхийн 2 дугаар дайны үед Монголын зэвсэгтүүчэнд Монголын ардын цэргийн одоо дугаар дивиз гэж нисхийн дивиз байдаг байлаа. Тэгэхээр зэрэг бол том түүх байгаа. За эдгээр энэ аваа огтад түүхийн одоо энэ улбаагаа бид одоо гаргаж ирж тавих, бие бүрэлдэхүүндээ сурталчлах, хүмүүс ард иргэдэд сурталчлах талаар бол олон ажлууд төлөвлөсөн байгаа. Өнгөрсөн оны тухайд Батлан хамгаалахын сайд агаарын цэргийн командлал болон түүний харийн анги салбарууд дээр ажилласан байдаг. Ингэхдээ ирээдүйд хийгдэхээр төлөвлөсөн ажлуудаа тодтогсон. Чухам ямар ажлууд хийгдэхээр яригдаж байгаа вэ? Төсөл хөтөлбөрүүд Жанштаун даргын зүйл, сайдын зүйл одоо ингээд бусад одоо шийдвэр гаргах төвшөнд бол саналаа төслүүдэд танилцуулаад тодорхой хэсгийг энэ жил одоо шийдвүлэхээр нэлээд их одоо хөрөнгө мөнгөтэй холбоотой асуудлыг зэвсэг түвшний хөгжлийн сангаар ч юм ингээ шийдвүлэхээр урагш алхаж байна. Энэ дээр бол автоматжуулалттай холбоотой агаарын цагийн байдлын мэдээллийг одоо дамжуулах, боловсруулахтай холбоотой, автоматжуулалттай холбоотой, радиолокаци станцуудыг тоон систем шилжүүлэхтэй холбоотой. За тэгээд бусад одоо байлдааны жижүүрэлттэй холбоотой, холбоо удирдлагын системийг одоо арай өөр байдлаар одоо авч үзэхээс эхлээд хийж байгаа юмуд байна. Энэ онд төдийгүй ирэх жилүүдэд алслагдсан цэргийн анги салбарт байгаа цэргийн албаагчдад чиглэсэн нийгмийн хамгаалалт тал дээр нь дөрвтэй ямар ажил арга хэмжээ хийгдэхээр төлөвлөсөн байна вэ? Жил болгон бид ямар нэгэн хэлбэрээр одоо байр орон сууц. Одоо залуучууд бол хөдөө яваад ажиллах сонирхолтой байна шүү дээ. Хөдөө хаан ч одоо офицер алхаснаа залуучууд бол ажиллах. Очоод орох орон сууцны асуудал хүнд байдаг. Эсхийгэр одоо бариад айлын хашаад суултаа байлуу. Одоо янз бүрийн асуудал. Тийм учраас байр орон барих 8 айлын сууцнууд, 4 айлын сууц. За орон нутгаас одоо нутгийн өмчөөс манайд одоо шилжүүлэх одоо янз бүрийн барилга байшингуудыг заш зарчлаад хүмүүсээ оруулах гэсэн бодож байгаа юм байна. Энэ лавл 1 2 салбарт биднээс байр байшингийн асуудал байж байна. Нийгмийн хамгаалалттай холбоотой асуудлууд бол бидний бас л одоо хойшлуулшгүй нэг зорилтын хүрээнд явагдаад байна. Өнгөрсөн онд агарын цэргийн командлал болоод түүний харийн ангиудын дунд команд штабын томоохон сургуулиуд үргэлжилсэн. Энэ сургалт энэ онд үргэлжлэх үү? За, ер нь бол тавигдж байгаа төр засгийн удирдлага команд дээд командлаас тавигдж байгаа үүргүүдийг бид хэрэгжүүлэхэд тулд сургалтуудыг тогтмол яваа. Сургалтын хамгийн үр ашигтай хэлбэр бол команд штабын сургууль, тактикийн хээрийн сургуулиуд байдаг. Өнгөрсөн жил бид нэгдсэн команд штабын сургууль, 2 ангитайгаа команд штабын сургууль явуулаад, нэг том нэгдсэн тактикийн хээрийн сургууль явуулсан. Тэрнгээр олон асуудлуудыг туршиж үзсэн. Энэ жил дахиад явуулна. Тэр сургуулиудаар дахиад туршиж хийх бодож байгаа юмнууд байгаа. Тэр техник, технологийн шинжилгээ түрүүн би ярьсан. Тэр асуудлуудыг тактикийн сургуулиар туршаад үзчихдэг. Тэгээд олон хөдөөний салбарууд, анги салбаруудыг хамруулж агаад тодорхой бүрэлдэхүүнийг оролцуулж агаад ингээд туршаа явцдаг. Тэгээд энэ юм бол үргэлжилнэ. За, баярлалаа. Агарын цэргийн командлын тухай дэнод хийх тэр төлөвлөсөн ажил арга хэмжээний тухай ерөнхий мэдээллийг үзэгчтэй өгсөн эрхэм танд баярлалаа. За, үргэлжлүүлэн Монгол Улсын зэвсэгт хүчний 2020 оны тэргүүний офицер залуугийн сурвалжлагыг үзэгч та бүгдтэй толилуулах гэж байна. Тэрээр ажлын гараагаа 2018 оноос эхлүүлсэн хэдий ч агарын цэргийн командлын шинэчлэлийн ажилд гар бие оролцож байгаа ийм золоо боловсон хүчин удирдлага хамт олонны итгэлийг зүтгэлээр хариулж буй цэргийн албаагчийн тухай сурвалжлагыг нэвтрүүлгийн хэсэгтээ үзүүлье. Намайг Тунгалгийн Ташир гэдэг Монгол Улсын зэвсэг түвшний тэг 65 дугаар ангийн тоон систем автоматжуулалтын албанд электроник инженерээр ажилладаг. Тэргүүний офицер Тайшрын тухайд анх 15 настайдаа Орос улбаны улсын цэргийн сургуульд анхны кадетуудын нэг болон элсэн орсноор цэргийн мэргэжилтэн болох суур үндэс тавигджээ. Монголын анхны 20 кадетуудын нэг болоод Орос улбаны улсын Омск хотын Омскийн кадетын корпуст нэг салаа болж бид нар суралцж эхэлсэн. Тэгээд хоёр улсын яамдуудын гэрээний дагуу бид нарыг Екатеринбургийн Суворын цэргийн сургууль руу дараа нь шилжүүлсэн. И ты еще совсем зеленый. Оросын холбооны улсын Екатеринбург хотын Суворовын цэргийн сургууль 1943 онд үүсгэн байгуулагдаж, олон мянган эх орончид цэргийн сууд зүтгэлтнүүдийг бэлтгэн гаргасан дэлхийд томоохон тооцогддог сургууль юм. Тус сургуульд 2011 оноос монгол хүүхдүүд суралцаж эхэлсэн бөгөөд анхны төгсөгч Суворовчдын нэг нь нэвтрүүлгийн оролцогч Тайшир юм. Өсвөр насаас эхлээд Суворовын цэргийн сургууль анхны Монголын кадетууд гэж явж исэн. Суворовчууд гэж ярьдаг. Тэгээд энд суралцсанаараа би маш их олон давуу талыг өөртөө авсан гэж ойлгодог. Багын электроинженерийн чиглэл сонирхолтой байсан нь түүнийг Санкт-Петербург хотын Мажоскийн нэрэмжит цэргийн сансрын академид автоматжуулсан системийн удирдлага мэргэжлээр суралцах шалтгаан болжээ. Суралцах хугацаанд амжилттай суралцахын зэрэгцээ, мэргэжлийн олимпиад, шин санаа, шилдэг техник, технологийн үзэсгэлэн өөрийнхөө бүтээлүүдээр удаа дараа амжилттай оролцож, урлаг, спортоор үеийн нөхдөө манлайлсан хөдөлмөрч хичээнгүй оюутан байжээ. Уйггүй хөдөлмөр бүтээлч хандлага нь түүнийг сургуулаа улаан дипломтой төгсөхөөс эхлээд сайн мэргэжилтэн болоход нь том түлэгц өгчээ. Баримталдаг байсан нэг тийм 3 зарчим байдаг. Нэгт хийс эхэлсэн бол ер нь бол нөгөө нэг дуустал нь явдаг. Хоёрт нь болохоор мэдхгүй бол мэдхийн төлөө хичээдэг. Гуравт нь бол хэрвээ тэр хүн мэдхгүй байвал би тэр хүнд ямар нэгэн аргаар тэр хүнийг тэр хүнд заах, ойлгуулахыг их хичээдэг. Академи төгсөж хурж ирээд зэвсэгчний 353 дугаар ангийн 320 дугаар дивизионд томилогдоод ажиллаж эхэлсэн. Агарын цэрэг нь Монгол Улсын агарын орон зайд хяналт тавих хамгаалах үндсэн үүрэгтэй. Энэ цагт тус салбарт техник технологийн шинжилгээ хийгдэх зайлшгүй шаардлага бий. Үүнийг ч төр засаг ойлгон дэмжиж, шинжлэлийн ажлыг шат дараатайгаар хэрэгжүүлж эхлээд байна. Шинжлэлийн хүрээнд хэрэгжиж байгаа хэд хэдэн томоохон төслүүдэд нэвтрүүлгийн оролцогч Тайшир гар бие оролцжээ. Бид хоёр 2018 оны 9 сараас хойш хамтарч ажиллаад өнөө хүртэл хамтарч ажиллаж байна. Тэгээд манай шилдэг офицер Тайшир бол програм электроникийг аль алийг одоо хослуулан суралцаад хийж чаддаг шилдэг залуучуудын маань нэг. Манай анхны бүтээл буюу G2LT гэж анх нэрлэгдэжсэн төхөөрөмж байгаа. Агаарын цэргийн харьяа анги салбаруудаас мэдээлэл хүлээж авах хоорондын холбооны ер нь асуудлыг шийдэх тийм төхөөрөмж байсан. Монгол Улсын агаарын орон зайд хяналт тавих зэрэг үндсэн үүргээ биелүүлэхэд мэдээллийг цаг мөчтэй уралдан хурдан шуурхай солилцох зайлшгүй шаардлага тавигддаг. Агаарын давталгаанаас хамгаалах хэлтсийн цэргийн албаагчид харын анги салбараас эрүүлж байгаа агаарын цагийн байдлын мэдээллийг шуурхай хүлээн авах, дамжуулах, харилцан солилцох үйл явцыг автоматжуулахад зориулсан програм хангамжийг зохион бүтээж, патентжуулахаас эхлээд тоног төхөөрөмж зохион бүтээх, тэдгээрийн туршилт судалгааны ажлууд болон үйл ажиллагаанд нэвтрүүлэн ашиглалтад хүлээлгэн өгөх зэрэг ажлуудыг гар сэтгэл нийлсэн хамтран зүтгэгчтэйгээ амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байна. Дотоодын бололцоогоо ашиглаад ер нь ингээд програм хангамж, техник төхөөрөмж бүх юмаа өөрсдөө ер нь бол аль болох өөрсдөө угсарч, өөрсдөө бичиж бүх юм хийж байгаа болохоор цаашдаа хэрэглэх хэрэглээ нь урт байх байх гэж бид нар бодож байгаа. Энэний одоо хамгийн гол төлөөлөгч болсон цуурай төхөөрөмжийг хамгийн анх програмаа бичээд эд ангиа сонгоод явхад Тайшир бол голлоо үр гүйцэтгсэн байгаа. Хамгийн анхны туршилт ингээд амжилттай болоо, цаашаа ингээд дэлгэрүүлээд хүмүүс дэмжээ, цаашаа ингээд энийг төслүүлгээд ингээд бүгдээ бүх агаарын цэргийн анги салбаруудад хангах юу ингээд шатандаа хүрсэн айгүйх тийм маш таатай мэдрэмж байсан. Үүнээсээ цаашлуулаа тэгээд ер нь агаарын цэргийн мэдээ дамжуулах хоорондын юуг ер нь автоматжуулах эсвэл ямар нэгэн байдлаар ингээд цаг хугацааны хоцрлыг багасгах тийм зорилго тавьсан байгаа. Тэрхүү цурай эмэх төхөөрөмж нь Батлан хамгаалахын сайдын 2019 оны шинжлэх ухаан технологи, инновацийн шилдэг бүтээлд зэвсэглэл техник технологийн төрөлд тэргүүн байр эзэлжээ. Батлан хамгаалах салбар зэвсэг түвшний удирдлага шин залуу боловсон хүчнээ ийхүү дэмжиж байгаа нь түүнд илүү ихийг хийх хүсэл эрмэлзлийг нь төрүүлжээ. 2020 оны агаарын цэргийн нэгдсэн тактикийн сургуультаар бид нар шинэ програм туршиж үзсэн байгаа. Агаарын цагийн байдлын тухай мэдээг дамжуулах, дүрслэн үзүүлэх, цахим хэлбэрээр харуулах гэсэн зорилго тавиад ажилласан. Тэрний түүнийхээ үр дүнд бид нар бол ерөнхийдөө бол хүрсэн гэж ойлгож байгаа. Өмнө нь бид нар ингээд целлулоидын планшет авч гараад тэрэн дээрээ ингээд гараараа зурж бүх юмаа ингэж хийдэг байсан бол одоо бид нар зөвхөн компьютер дээр програмын тусламжтайгаар тэр бүхнийг хянах, гарч ирэх, дүрслэн үзүүлэх бүх юмыг хийсэн. За, хатлаг тэслэгч Тайшрын хувьд өнгөрсөн хугацаанд эм зэвсгэл техникийн шинжилгээг эрчимжүүлэх, аналог системийн станцуудыг тоон систем шилжүүлэх, цээлийн мэдээллийг дүрслэн үзүүлэх, дамжуулах, мөн Phoenix холбооны станцыг зохион бүтээхэд гар бие оролцсон ажиллаж байна. Арлаг тэслэгч Тайшрын хувьд бол хүний хувьд бол их даруухан. За, ажлын мэргэжлийн хувьд бол өсгөн үүрэг даалгаврыг цаг хугацаанд нь бүрэн биелүүлдэг. Байнга шинийг эрэлхийлж ажилладаг. Манай бас хэлтсийн тэргүүний офицер юм аа. Ийхүү Монгол Улсын зэвсэгт хүчин ирээдүйд ажиллах боловсон хүчнээ дотооддоо бэлтгэхээс гадна дэлхийн өндөр хөгжилтэй улс орнуудад бэлтгэж, эдгээр өндөр түвшинд бэлтгэгдсэн олон зуун залуу боловсон хүчнүүд өнөөдрийн зэвсэгт хүчний хүчийг зузаатгаж, орчин цагийн зэвсэгт хүчний чиг хандлагыг тодорхойлж ажиллаж хөдөлмөрлөцгөөж байна. Тэдгээр залуусын төлөөлөл бол электроникийн инженер Тунгалгийн Тайшир юм. Сонирхолтой хүмүүс зөвхөн энэ мэргэжлээр ажилладаг гэж би ойлгодог. Тэгээд би болохоор Монгол улсын зэвсэг хүчиндээ энэ мэргэжлээр ажиллаж байгаа. Тэр дундаа агаарын цэрэгт, агаарын цэргийнхаа зэвсэглэл техник технологиг ерөнхийдөө шинжлэх, сайжруулах тал дээр ингэж Зорилго тавиад ажиллаж байгаа нь ер нь бол миний хувьд айгүй тийм өөр өөр гэх юм бахархах тийм хүсэл төрдөг. Нэгнэгт нэгдэн нэгтрхийн үрээ дуудлагаар Эвийн бат хүрээг үүсгэж энхийн алтан шаргал нарны доор Эрдэнийн алтан соён бут далбаага мандуулсан Монгол цэрэг. Эрдэнэт хүлэгийнхэн алтан жолооноос эрчит техникийг эзэмшин хөлөглөж уудам огторгүй хийгээд уужим газрын савсалгад ганцхан заяасан эх орноо эргэх дөрвөн үлрэлд нүд цавчлгүй соргогоор манах мөнхийн тангараг өргөсөн эрэлхэг Монгол цэрэг. Эдэрхэн ирсэн амиар ан өмгөөлж эрх чөлөө ирээдүй хойч инээд баясал элэг бүтэн амьдрал өв соёл энэ цагийн жаргал баярыг дархалсан Монгол улсын зэвсэг хүчний 100 жилийн ой. Бид эх орноо даян дэлхийд тунхаглан зарлаж олон улсад энхийг сахиулж орчин цагийн бүтээн байгуулалтыг цогцолон өвөг дээдсийнхэн алтан сургаалаар замнан өнийн ирээдүйн өнгөж явахаг бататгана. 3 дугаар сарын 18 Монгол цэргийн баярын өдөр. Монгол улсын зэвсэгт хүчин эн уртад бүхийгөөгүй догшин хар сүлдний багшин их хиймэр эгнэгт ивэх болтугай. Эх орны төлөө нэвтрүүлэг та бүхэнд үргэлжлэн хүрч байна. Гамшигаас хамгаалах бүх нийтийн бэлэн байдлын зэрэгчилсэн энэ цаг үед төрийн захиргааны болон төрийн тусгаасан чиг үүрэгхий байгууллагын 15184 ажилтан алба фаагчид үүрэг гүйцэтгэж байгаа билээ. Тэдний нэг бол зөвтгөгчний тээврийн хяналтын албаны мэдээлэл судалгааны мэргэжилтэн Цагдаагийн Ахмад одоо хоёр юм а. Түүний нэг өдрийн ажил үүргийн талаарх сурвалжлагыг эрхэм үзэгч та бүхэндээ хүргье. Улсын хэмжээнд гамшигаас хамгаалах бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлсэнтэй холбогдуулан 2 сарын 2 сарын 14-нд. Тэгээд та хоёр эмнэлэг явж байна тийм. Аль эмнэлэг явах вэ? Эхний хосроо явж байна. Эхний хосроо. За за хадар хамгаалалт гэдэг сайн сайн гэж явна шээ заа. Намайг Цагдаагийн Ахмад одоо хоёр гэдэг. За би зэвсэг түвшний тээврийн хяналтын албаны мэдээлэл судалгааны мэргэжилтнээр 2019 оноос хойш 2 дахь жилдээ ажиллаж байна. Манай зэвсэг түвшний тээврийн хяналтын албаны үндсэн үүрэг бол батлан хамгаалах салбарын хэмжээнд зам тээврийн гэмт хэрэг олс зөрчлөөс өртсөн сэргийлэх. За мөн батлан хамгаалах яам зэвсэг түвшний жанжин штабын гадаад харилцаа хамтан ажиллагааны шугамар хийсэн зорчиж төлөөлөгч. За мөн олон улсын хамтарсан хээрийн сургуулиуд, анги байгууллагуудын хээрийн дадлага сургуулийн үед замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах үндсэн чиг үүрэгтэй. За зэвсэг түвшний тээврийн хяналтын алба нь 1971 онд Батлан хамгаалах сайдын тушаалаар анх байгуулагдсанаас хойш энэ жил түүхт 50 жилийнхаа нүүрийг үзэж байгаа байгууллага байна. Зэвсэг түвшний жанжин штаб Цагдаа Георгийн газрын хооронд байгуулсан хамтран ажиллах гэрээний дагуу тээврийн цагдаагийн албанаас хариуцуулж өгсөн. Офицеруудын ордон цайз гэх зэрэг постуудад хяналт шалгалт хөдөлгөөний аюулгүй байдлыг хамгаалдаг байгаа. За яг одоо би бол гамшигаас хамгаалах бүх нийтийн өндөржүүлсэн бэлэн байдал зэрэгцэнтэй холбоотойгоор улсын онцгой комиссийн шийдвэрийн дагуу тээврийн цагдаагийн албанаас хариуцуулж өгсөн офицеруудын ордонд үүрэг гүйцэтгэж байна. Анх батлан хамгаалах яамны харьяа нэгжид энгийнээс нь цэргийн цол хүртлээ автлаа ажилласан. За түүнээс гадна зэвсэг түвшний техник дугаар ангид салаан цагч хийж ялаа. Зэвсэг түвшний 300 дугаар ангид батальоны техник офицероос нь батальоны техник орлогч хүртлээ ажиллаж байгаа. Тос албан дээрсэн. Угаасаа тэгээд миний мэргэжил автын мэргэжилтэй болохоор энэ алба руу ер нь орё гэсэн бодол юу анханасаа надад байсан. Тэгээд 2019 онд тэгээд Жанжтай оноргон тушаалаар тос албанд зээл судалгааны мэргэжилтнээр томилогдоод одоо ингэ ажиллаж байгаа. Улсын хэмжээнд гамшигаас хамгаалах бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлсэнтэй холбогдуулан эрдэнэ та хүнс имперагаа худалдан авах Эрүүл мэндийн үйлчилгээ авахаас бусад тохиолдолд гэрээсээ гарахгүй байх. Цэрэг албанд ороод тангараг өргөө цэргийн тангараг өргөсөн хүн бол тэгээд бүх юм тушаалаар байдаг. Өглөөний 6 цагаас үчи 22 цаг хүртэл гудам замд үүрэг гүйцэтгээд орой буугаад шөнө үүрийн 5 цагт 3 6 цагт буцаад гарахад бол ямар нэгэн тэр шаах, ядрах, албандаа хариуцлагагүй хандах тийм үл өрөөсөө байдгүй. Би өөр энэ мэргэжилдээ айгуу дуртай. За гудам замд хяналт шалга төлөвийн зохицуулалтын үүрэг гүйцэтгэж байхад зөрчлөө жолооч нар их байна. Уцаар ярьж явж байна. Хамгаалах ус хэрэглээгүй байна. За хүүхдээ жишээ нь өөрийнхөө бүсийг үүсэлчээд хүүхд буюу хажуудаа явж байгаа зорчигчтойгоо бүсийг зүүлэгдэг. Тэгээ энэ яаж ийм хүмүүс жолооч нар ерөөсөө нэг торгуулахаас л их айдаг юм уу? Энэ нь бол цаа чанартай торгоод байгаа юм биш ээ. Авцаар ярьж явж байгаа тэр хүн анхаарлан царилаа зам тээрээ осол гаргачихгүй. Зам тээрээ ос зөрчил гарлаа гэхэд хамгаалах ус хэрэглээг болмоос илүү ноцтой гэмтэж бэртэхгүй. За дээр нь согтуугаар тээврийн хэсэл бол маш их жолооддог. Жолооч нар маань. За согтуугаар тээврийн хэсэл жолоодсон жолоочийг иргэнийг зогсоогоод шалгаад саатуулаад ингэж байгаа нь миний хувьд бол Эрдэнэ түүний аймнаас за цаашлаад эд хөрөнгийг хамгаалж байгаа юм болов уу гэж хувь хүнийхээ талаас бол тэгж боддог. Би болохоор албаагч биш байгаа даа. За. Энэ нэг харлаа илгэсэн хүн боолт хийх шаардлагатай болчихлоо гэдэг. За. Би банкын цагдаа дээр болохоор яг нь хийсэн арга шүжбэний явж байгаа. За, аль эмнэлэг явах вэ та? Дүүргийн эмнэлэгт орё. Одоо энэ Тэр Баянзүр дүүргийн эмнэлэг үү? За, хагалгаанд орсон хүн Хүн нь болохоор энэ яамны хажуугаар дээшээ өгсөд хойд гэр хараад байгаа. Эндээс татж аваад. За манай гэр бүлийн хүн бол удам дагсан цэргийн хүн байдаг. За надтай адилхан ахмад цолтой. За цэцэг түвшний 310 дугаар ангид бэлтгэл хангалттай офицер байдаг. Өө адилхан мөрс зүүсэн цэргийн албаагч болохоор ч ерөөсөө тийм бүх ажлын өмнөд ойлгоно шүү дээ. Одоо зарим гэр бүлүүдээс ойлгодог байж магадгүй. Би тэр хувьд бол тийм үл ойлгоход ойлголцох асуудал бол ерөөсөө байхгүй. Хайд хоёулаа нэг өдөр жижүүртэй ш таарна. Баяр хөсөө үеэр ер нь байн гудам замд ажилладаг. Манай албаны онцлог ерөөсөө тэр. За бос тосууд бол баяр ёслоо гэртээ сайхан ширээ мөрөөгээ засаал цуг байж байдаг бол манай албаны хувьд бол миний ажлын хувьд бол ерөөсөө одоо гудам баяр ёслол болохоор мэдээж хөдөлгөөний эрч хүч нэмэгдэнэ. Төвчийн саатал хийх болно. За тийм болохоор миний ажил би бол гудам замд бол баяр болгоноор бол байга ажилладаг байгаа. Энэ онд түүхт 50 жилийн он тохиож байгаа зэвсэг түвшний тээврийн хяналтын албаны мэдээлэл судалгааны мэргэжилтэн Ахмад Одбаярын ажил үүргийн талаар үзэгч та бүхэндээ онцоллоо. Ард иргэдийнхээ эрүүл аюулгүй амар амгалан амьдралын төлөө төрийн алба хаагчид тэр дундаа төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагын алба хаагчид эмч эмнэлгийн ажилтнууд үүрийн гэгээнээс үдшийн бүрийг хүртэл шамдан ажилласаар л эргэн та хариуцлагатай байж үүргээ ухамсарлан халдвар хамгаалал хорой цэрийн дэглэмээ мөрдөөрэй. Маска зүүцгээе. Гараа уцгаая. Цагаа барьцгаая. Маска зүүцгээе. Эргэн бүр хариуцлагатай байж хайртай бүхнээ хамгаалъя. Эх орны төлөө нэвтрүүлгийн 7 хоногийн дугаартай хамт үзэгч танд баярлалаа. Дараагийн 7 хоногт шинэ мэдээлэлтэй эргүүлзээ. Түр баяртай.